Тэр нэг 16-с 16 оны юу 16-нд явуулах өмч хөдөлгөөг явуулах хөтөлбөр гээд оны өмнө өргөн барьж ирсэн. Тэгээд тэр нь тэр өмч хөвчлээс нь улсын төсөвт 170 ч лөө тэр өмдөгөр орох хэвээр. Тэгээд одоо нэг өтгөн байдгүй. Тэгээд л одоо улсын хурлаар өөрснөө хийх хэрэгтэй байтлаа. Тэгээд төсөв онгойлоо ингээд дэглэгээд ингээд шүүмжлээд өмнө. Энэ яагаад явахгүй байгаа юм бла? Би зүгээр яг төсөв дээр гүшүүдтэй хамтарч ажиллаж байсан учраас төсвийн орлого нь бас болохоо байх юм биш үү? Тэгээд тэнд нэг эмнэлэг гээд нэг үг орсон. Тэгээд тэрийг одоо янз янзаар л яриад байх. 1 2 3 дугаар эмнэлгийг хөвлөх гэж байгаа ч гэнэ ингэж яриад байх. Тэр нь ажлын хэсэг нь ажиллахгүй байгаа юм уу? Яагаад байгаа юм? Нөгөө талаас засгийн газраас тэр эмнэлэг гэдэг үг юу хилээд байгаа юм бэ гэдгийг асуумаар байх юм. Өдөөд одоо энэ асуудлыг шийдчихмээр байх юм. Тэгээд орж ирэхгүй байна л да. Хамгийн гол нь төсөвтэй холбоотой хууль учраас энэ бас чуулган засварлагд өгч байна. Тэгээд нөгөөх нь шийдэгдэхгүй энэ ямар байдалтай байгаа юм блаа гэдэг. Нэгдүгээрт нэг асуух гэсэн. Хоёрдугаарт нэг уулуурхайн салбарын ил тод байдлын тухай хууль гэдэг ингээд өргөн барьсан. Тэр бас явдгүй. Уг нь бол энэ уулуурхаас орж байгаа орлого, зарлага энэ бүхэн бас ил тод оо нэг цэгээс иргэд аж ахуйн нэгжүүд авч иргэд авч хяналтаа тавьдаг. Нөгөө хариуцлагатай ил тод уулуурхаа хөгжүүлэх гол зарчим юм байгаа. Энэ бас явдгүй. Тэгээ том төслүүд дээр одоо ингээд зардал 2 3 тэрэм доллараар хэтэрсэн. Тэн дээр ямар компаниуд хангамж хийсэн байна вэ гэдэг нь тодорхой байх ийм шаардлагатай энэ чухал хууль юм байгаа юм л да. Нийлүүлэх нь бол хэн ч нийлүүлж болно л, бараа ажил үйлчлэгээ шилэл ойтлогоо төсөл дээр. Гэхдээ ил тод байх шаардлагатай байхгүй. Тэгээ тэр хуулийг бас уг нь явуулчихвал энэ хариуцлагатай ил тод уулуурхай хөгжүүлэх чухал юм байгаа. Ингээд хойшлол байхын орж ирэхгүй энэ хоёр хуулийн тухайд ер нь ямар байдалтай байгаа юм бол хэн хариулах юм бол хэлцэх асуудал хэзээ орж ирэх юм бол гэж энийг асуух гэсэн юм аа.